Улсын газраас 2023 оны 6 сарын 16-ны өдөр авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр атлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг улсын их хурл дөрвөн мэдүүлсэнтэй холбогдуулан авилгатай тэмцэх газраас 2023 оны 01-59-02 тоот албан бичгээр уг хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд Монгол улсын их хурлын 2019 оны 6 сарын 13-ны өдрийн 67-р тогтоолд өөрчлөлт оруулах талаар санал хүрүүлсэн болно. Авилгын эсрэг хуулийн 17-р зүйлийн 17-гийн 1-р хэсэгт авилгатай тэмцэх газрын зохион байгуулалтын бүтэц оронтойг улсын их хурл батлах гэж заасны дагуу хуульчин байнгын ороо тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулсан бөгөөд 2023 оны 6 сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монголын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-1-р хэсэгт заасны дагуу тогтоолын төслийг хэлэлцлээ. Байнгын орооны уралдаанаар тогтоолын төслийг хилцэх явцад тогтоолын төслөлтөй холбогдлоо улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй бөгөөд байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 60% нь тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлж батлуулах зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.